Орой мэдрэгөө үзэгчдээ та бүхээрээг айдахтай сайхан өнгөрүүлж байна уу? Ингээ 10 хөрчлөө цэнгэлэгийн 5 гаргийн нутгийн цаг мэдээллийг хэлбэр хэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Аймгийн эрдэм төлөөлөгчдийн урлаас шатрын спортыг Урангай аймгийн боловсролын бахраал болгон зарласан. Үүнээс хойш шатрын спортыг хөгжүүлэх чиглэлээр шатраат арга хэмжээнүүдийг авч ажиллаж байна. Үүний нэг нь болох шатар 1024 хүүхдийн наадмыг энэ сарын 13-ны өдөр 12-р хот зохион байгуулахаар бэлтгэл ажил хийгдэж байна. Шатар тоглох нь хүүхдэд сууд сурах анхаарлаа төвлөрүүлэх зэрэг олон эрэг төлөвшлүүдийг өгч байдаг. Энэ жигтгараа хүүхдүүдийг аль болох багаас нь шатар тоглолт сургах, шатрын спортоор уугүй хичээлүүлэх зорилгоор шатрыг боловсролын бахархал болохоор шийдвэрлсэн. Үүнчлэн ерөнхий боловсролын сургууль бүрдээ шатрын засгалжуулагч багш нарыг бэлдэж ажилуулж байна. Энэ маягаар зөрөгчдийг шатраар хичээллэх нөхцөл боломжийг бүрдүүлж ажиллаж байна. Шатар хөтөлбөрийн хүрээнд 1024 хүүхдийн шатрын тэмцээнийг зохион байгуулах гэж байна. Тус тэмцээнд 19 сумын сургуулиудын мөн тооны хүүхдүүд оролцох бөгөөд 8 хүртэлх 9-10, 11-12, 13-14, 15-16, 17-18 насны ангиллаар явагдах юм байна. Тэгэхээр Өвөрнгай аймагт Өвөрнгай аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын тэргүүлэгчдээр сүүлийн 2 жил Өвөрнгай аймагт яавал шатрыг хөгжүүлэх вэ гэдэг асуудлыг удаатарлан хэлцэж байна. Өнгөрсөн 2013 онд шатрыг өвөрнгайчуудын бахархал, боловсролын бахархал болох ийм зорилт төвшүүлсэн. Энэ 2014 онд төрүүлсэн аймаг дээрхтийн төлөөлөгчдийн урлаас шатар хөгжүүлэх шатар хөтөлбөр гэж баталж хэрэгжүүлсэн. Тэгэхээр энэ шатар 1024 хүүхдийн наадам бол энэ хөтөлбөр төвшүүлсэн зорилтыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд олон арга хэмжээний хүрээнд болж байгаа нэг том арга хэмжээ л дээ. Тэгээ 1024 хүүхд төгтлөр одоо хүүхдийн тооны хөвлөл хамарч байгаа хүүхдийн тооны хөвлөл одоо нэлээ олон гэсэн үг шүү дээ. Одоо өнгөрсөн жил аймгийн аваргаар одоо 300 гаруй хүүхд орж байсан. Энэ 2014 онд 400 гаруй хүүхд орсон тооны хөвд өсөж байна. А нөгөө талаас оролцож байгаа сургуулиудын тоо өсөж байна. Гэлээ гэхдээ бас зарим сургуулиуд бол энэ аймгийн аварга шалгуулах болон бүсийн аварга шалгуулах тэмцээнд оролцохгүй ха. Тэгэхээр 1024 одоо бүхдээс бүх сургуулиудаас оролцоолоо гэдэг байна. Аймагтай шатрыг жигд хөгжүүлээ. Аль болохоор олон хүүхэд хамруулъя гэсэн ийм одоо зорилготой энэ ажлыг зохион байгуулж байна. Тэгээ аймаг бол нэлээд одоо анхаарч байна. Нэгдүгээр энэ наадам аймгийн засаг даргын ивэлд орулж байгаа. За хоёр дугаарт одоо манай иргэд хүм иж байгаа улс орны хэмжээнд бас эдийн засгийн байдал тийм сайнгүй. Одоо мөнгө төгрөг омос ийм ба. За бас ийм үед олон хүний хабарсан арга хэмжээг бол бид нэр айлуулхоор зохион байгуулалтаа ингэж одоо оролцоож байна. За хүүхдүүдийг бол бид нэр сургуулийг хэдэн хүүхэд оролцуулах боломжтой байна. Тэрийг нэлээд харж үз. Өөрөөр хэлбэл хөдөө сумаас одоо чи хэдэн хүүхэд аваад ирэх унаа техникийн бололцоотой байна. Тэрийг нь бодлогосон. За одоо энэ бүрдүүлсэн байдлаар одоо 42 хүүхэд оролцуулъя гэж баталцсан мэдээлэл өгсөн байна. 30 хүүхэд оролцуулъя гэж Баран Буялааны сургууль мэдээлэл өгсөн байна. Мөн 60 тууг 30 хүүхэд оролцуулъя гэж одоо мэдээлэл өгсөн байна. Эднэр бол одоо богдсон байна бас 30 хүүхэд оролцуулъя. Эднэр бол олон Харрын сумын 2 дугаар сургууль орхон сургууль шүү дээ. Энэ 32 хүүхэд оролцуулъя. Тэгээ энэ одоо сургуулиуд нэлээ олон хүүхэд оролцуулъя гэж байна. За тэгээ үндсэн одоо мас хэм үндсэн оролцож байгаа хүүхдүүд манай 12-ын сумын одоо 4 том сургууль гол байрыг эзэлж байгаа шүү дээ. Одоо нэгдүгээр сургуулиас ихэд 200 гаруй хүүхэд оролцсон. Хоёрдугаар сургуулиас 150 хүүхэд оролцуулна. Мэргэд сургуулиуд 80 хүүхэд оролцуулах жишээтэй одоо гол оролцох бүрэлдэхүүн байна. Шатар 1024 хүүхдийн наадмын нээлттэй үйл ажиллагаа 2014 оны 9-р сарын 13-ны 9 цагт Авиш Баатарын талбайд болох юм байна. Тэмцээний тоглолт ерөнхий боловсролын 1-2 мэргэд сургуулиудад зохион байгуулагдана гэж байна. Насны ангилал тус бүр дээр ихний 3 байрыг шалгаруулж мөнгөн шаглаар шагнаж урамшуулна. Мөн ангилал тус бүр дээр шалгарсан нийт 36 хүүхдүүд нас хүйс харгалзахгүй хоорондоо тоглож шилтгэн шилдэг нэг хүүхдийг шалгаруулан цом гардуулах юм байна. Мөн тэмцээнд оролцсон нийт хүүхдүүдэд тус тэмцээнд зориулан гаргасан сэтгүүл медалийг дурсгах нь манай
аймагаас төрөн гарсан шатрын хэлтэртнүүд цөөнгөө бий. Шатрын спортоор амжилт үзүүлж байгаа эдгээр тамирчдын дараагийн залхам чулааг бэлдэх, хүүхдүүдийг шатарт дуртай болгох, цаашаа сонирхон хичээлүүлэх зорилгыг төв тэмцээн агуулж байна. Одоо та бүхэнд дэлхийн болоод манай улсад болж буй онцлог үйл явдлын мэдээллийг хүргэдэг интернет мэдээг хүргэж байна.